Daily Yoga 25. Хий гаргах байрлал. Дээш харж хэвтээд хоёр өвдөгийг нугалан цээж рүүгээ ойртуулна. Хоёр гараар өвдөгийг тэврэн хурууг солбиж бариарай. За, өгзийг сайтар газар дараад амьсгал авахдаа хэвлийг агаараар дүүргээд амьсгал гаргахдаа өвдөгийг цээж рүүгээ сайтар дарж өгөөрэй. За, энэхүү байрлалд 30-аас 50 секунд байнгаа амьсгалын дасгалыг хийцгээе. За, энэхүү хий гаргах байрлалын ач тус нь нурууны өвдөлтийг багасгаж, гэдэсний хий гарган өтгөн гадагшлуулахад тустай юм аа. Эндээсээ хоёр гарыг суллаад дээшээ харж хэвтэн амраарай. Дараагийн дугаараар өнхрөөш байрлалаар уулзацгаая.